Монголын өргөн уудам тал нутаг дээр цэнхэр тэнгэрийн дор жижигхэн цагаан үйл чимээгүйхэн хөвж байлаа. Доор нь оёмсов даашин зүнсэн дугуй гэрийн ойролцоо тоглох хоёр хүүхэд харагдана. Ойрхон морьд тайван бэхжиж салхи зөөлөн эсгэрнэ. Тэр үед нэгэн жижиг үйл шивнэлээ. Би ч бас дэлхийг ойроос хармаар байна. Гэтэл гэнэт салхи хүчтэй үлээв. Жижиг үйлс нуг голын хажуугаар хөөгдөн одож уулсыг давж тэнгис рүү хүрлээ. Үүл доошо харна. Далаа доор нь найган гялалзана. Үүл хэлв. Би хаана байна вэ? Би түүрчглөө. Давлгаа дална. Гэвч үүл чимээгүй тал морд гэрүүдээ санаж байлаа. Тэр шөнө тэнгэрт одод асч тэдний дундаас нэг бяцхан од нүдээ анивчаад хэлв. Бидний гэрлийг дагаарай. Үүл аажмаар хөвж гялалтсан тэнгисийг давлаа. Цэнхэр нуур харанхуй уулсыг алхам өнгөрөв. Доороос тэмээ дээш харж морь зөөлөн янзгаана. Үүл би ганцаараа биш. Тэр илүү зоригтой болов. Нар мандах үед үүл буцаж харахад нуг, гэрүүд, хүүхдүүд морьд дахин харагдана. Хүүхдүүд дээшээ хараад араа дална. Эргээд тавтай морил үүл тод инээмсэглэнэ. Би гэртээ ирлээ. Нар үүлийг дулаахнаар бүрхнэ. Үүл бодно. Би дэлхийг харж чадсандаа баяртай. Гэхдээ буцаж ирсэндээ бас баяртай. Үүл мэдэж байлаа. Өөр адал явдал үргэлж хүлээж байдаг. Гэхдээ одоохондоо найзуудтайгаа хамт байхыг хүсэв. Үүл доороос хүүхдүүдийн тоглох дуу, морьд бэлжих чимээг сонсно. Нарны дулаан туяа түүний зөөлөн биед тусна. Үүл сэтгэл хангалуун байлаа. Тэр ойлгов. Пөөрсөн мэт санагдах үед ч сайн найзууд тэвчээр хоёр чамайг замаа олоход тусалдаг. Үүл инээмсэглэв. Хайрлагдсан мэт санагдав. Энэ бол хамгийн сайхан мэдрэмж байлаа. Салхи зөөлөн шивнэн. Үүл тэнгэрт аяархан бүжиглэнэ. Гэр байлаа.